Орхон Баяр, би Мадон Сокийн киноны эсрэг дүр бүтээмээр байна. Мадон Сок ч нөгөө манай ах үстэй. Яг манай л ах штэ, тий. Багийн ахлагч, Монгол улсын арслан Орхон Баярыг хүлээж авлаа. Та хоёр тийм brother уудын тусгай мэндчилгээ байдаг уу? Бага Эдийн намайг шууд тэрвэрдэг шүү дээ. Гар дээр, хоёр гар дээр. Танай Эди чинь Монголд шорт футболтой буусан байлээ. Харин би яг Солонгос тахт яг хэлжсэн өөртөө. Чи шорт бодолтой Монголд бууж болохгүй шүү. Хүүтэн байгаа аяа. Та хоёрын reel бол интернетийг үнэхээр шуугуулж байгаа. Тэрийг бол бүгдээрээ мэдж байгаа. Тэр нь хэний санаа гэдэг бэ? Бүгд Эдигийн санаа. Эди. Анзаарч, Орхон Баяр чи бараг Instagram-тай байсан юм уу? Яг нэг эхний reel нь гараад би ороод харсан чи хамгийн анхны постоос нь хоёр дахь пост нь байсан. Эхнийх нь нэг зураг, тэг араас нь reel орсон байсан шүү дээ. Эди нөгөө надад бэлэг болгож reel нүүд хийж өгсөн. Зөндөө. Тэгээ одоо бас дахиад зөндөө санаа байгаа гэсэн. Many, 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 many. I'm his content manager now. Миний менежер бас орчуулагч хийдэг. Тэгвэл цалингүй. Ер нь бол та хоёр ингээд бие биендээ бэлэг өгөөл, зөндөө олон reel бичлэг хийгээл. Ер нь хандлт нь хэр донтож чинь та хоёр? Ер нь бол Орсон шүү их дээ. үзэлтэй байх тусам донтоодох юм билээ. Тэр бас Эдигээс асуумаар байна. I think when he started seeing how I make reels and the power of social media being able to affect people in a positive way. A lot of people look up to him. So if he doesn't share his voice on social media, who's going to tell his story? So that's why spending time with him, I can teach him how to use social media to tell his Манай Орхон хэдэн дагчтай байгаа вэ? 400 мянга. 400. 400 мянга. Хөө. Вау. Намайг ороод харахад чинь 50 хэд байсан санагдах юм. 60% нь гадаадууд, 40% нь Монголд. Энэ social энэ хөөсрөлтөөс хэн буулгаж байна та хоёрыг? Боосод. Эхнэрүүд л бол. Ер нь бол сүүлд Аматигийн vlog н дээр үзэж байгаад аа болох гэж байгааг нь мэдсэн. Ер нь л аав л да, тий. Дараагийнх нь одоо baby ирэх гэж байгааг мэдсэн. Баяр хүргэе. Баярлалаа. Би уул нь бас нэг их юм яриаггүй энэ тэр блог дээр. Эди л ерөөсө бүх юм яриадсан. Одоо би ер нь Эдигийн талаар бас ярина. Зарал, зарал. Нэрсийг зарал. Whoops. Yeah, you. I got nothing to hide. You can share whatever you want. Манай Орхоо эхнэрийгээ яаж халамжилж байна? Бас та хоёр нь ер нь юу их дуртай байдаг ер нь? Ер нь бол гэр бүлдээ их цаг гаргахыг хичээдэг. Энэ одоо өндөр бэлтгэл формын үед те хичээдэг. Ер нь бол тэгэл аль болох цагийг хамтаа өнгөрүүлэхийг хичээдэг. Тэгээ манай эхнэр үзэсгэлэнтэй хөөрхөн эмэгтэй байгаа. Би бочай. Гэр бүлдээ хайртай шүү. He's a good man. Yeah, happy wife, happy life. Yes. Нэрээ Орхон Баярын нэг зургийг олсон. Тэгээ яг энэ ухаж ухаж олсон шүү бас. Энэ яг хэдэн настай байсан бэ? Ер нь ямар шиг хүүхэд байсан юм? 15 настай үеийн зураг л. 15 настай байсан. Ер нь бол Бараг надад шицсэн биш. Айгу итгэвтэй. Бүх секс дугуйлан ер нь бүх спорт урлагийн үйл ажиллагаа бүгдэнд л оролцдог хөхтэйсэн да. Вау. А ер нь бол төрүүлэх юм бол Солонгосын багийг Монголд авчирна гэж хэлсэн тэр үг чинь бүх монголчуудад маш их таалагдсан шүү. Тэгэхээр гоё байсан. Дараа нь Аматигийн Нөгөө аялал дээр гэсэн шууд монголчууд Монголд ирээрэй гэж хэлжсэн. Тэр бас welcome to Mongolia гэж үнэхээр бас гайхалтай байсан. Яг уу би бол өөрөө энэ сайхан эх орон төрсөндөө маш их бахархдаг. Манай эх орон маань тий. Эх орон маань тэгээд үнэхээр дэлхийд байхгүй хосгүй сайхан тий ард түмэнтэй байгальтай үнэхээр сайхан баян эх орон. Тэгээд Аматигийн vlog дээр орж явахдаа яг уу би Аматиг Монголд ирж аялаараа гэд хэлсэн. Тэгээд энэ хэлсэн үгнээс минь болж тий гадаадуудад айгүй их хандлт аваад одоо удахгүй Netflix дээр Welcome to Mongolia гэдэг нэвтрүүлэг дөрөв episode. Вау, ямар гоё юм бэ. Одоо тэгвэл Welcome to Tonight Show гэж хэлүүлчих юм билүү? Аа, хамгийн урт зураг авалт нь одоо Physical Asia гэж шүү дээ, тий. Хэр урт зураг авалтууд үргэлжилж ирсэн бэ? Ер нь бас урт зураг авалт айгүй их явсан. Аа, шахуу зургууд тий. Нэг тэмцээгэл зуучраас зогсоохгүйгээр тэр чинь нэг юм ойлгох Netflix дээр ямар ч тавилттай бичлэг ерөөсөө байхгүй. Бид нар хоорондоо яг л тэмцээний зарчмаар яг үзэлцэж ирсэн. Тэгээд тэнд бол нэг 24 цаг маягийн зураг бол авч ирсэн. Тасралтгүй. Оо. Тэгэл яг үүрээр ингээд донгогоод. Yep. Yep. Яа, тэр яаж яхад амар хийстэй байсан шүү дээ, тий. Тэр хийсэн дээр түрээл. Тэр хийс бас хэцүү байсан баг, тий. Энэ Physical Asia-гийн нөгөө элсний энэ дасгалууд нь ер нь юунаас санаа авсан болоо гэдээ би анх эхлээд бодож исэн. Тэгээ бид нар яг нөгөө ерөнхий продюсер Йон Хогитой ингээд дараа нь тэмцээний дараа уулзаад сууж яхад би энэ Монголд аялж байхдаа энэ элснээс энэ санаа авсан юм аа. Вау. Тэгээд нөгөө элсэн дээр ингээд явахт нь айгүй хэцүү байсан гэсэн өөрт нь. Тэгээ яагаад элсэн дээр тэмцээн байж болохгүй гэх. Тэгээ өөрөө бас Жон Хогийн продюсер маань Монгол орныг дэлхийд бас өөрөө таниулах чин хүсэлтэй. Тэгээ саяны энэ нэвтрүүлгээр таниулсандаа өөрөө ч маш их баяртай байгаа. Тэгээд Holy moly. Яа. Holy moly. Эди тааш би нэг нилээг сансан байх шүү. Аа, Монгол дахиж ирэх гэж бодлоо байгаа. Ер нь ирэх үү? Oh, definitely. I actually want to come back Naadam Festival to support. Наадмаар ирнэ, okay. I want to come support my friend. You know, cheer him on from the stands. Oh. Thank you. Эдиг ер нь барилдуул Эди тарах зодог шудаг гэж байх уу? Эди тарах зодог шудаг байхгүй. Тэгээд харалтаа гэж. Гурван хүний зодогны материал хэрэглэгээр байгаа. Үнэхээр их мөнгө авах юм байна. Хэр удаа ойх бол баг дараа Зодчоос нэлээ үнэтэй билээ шүү дээ. Удаа энэ. Зодог шудаг чи. Наадмаар заавал барилдаараа идэе. Oh, yeah, yeah. Hey. I'm happy to if you teach, you be my coach. Okay. Hey, I did my homework. Жи миний сошиалын дасгалжуулагч болсон. Одоо би бүхийнх дасгалжуулагч болно. Hey, I like that. Бартер яваад штэ. That's a good trade. Yeah. That's a good trade. Манай Орхоо гэргийтайгаа хамт кино үзэх дуртай. Ер нь чөлөө цагаараа аль болох гэр бүлдээ та хоёр кино үзэх дуртай гэж би сонсч ирсэн. Тэгээ ер нь бас нэг ярилцсан дээрс үзэж байхад Friends их дуртай гэж сонсч ирсэн тий. Аль дүрдэн дуртай байсан гэлээ? Joy. Яг юу таадаг? Яг юу яг Joy. How you doing? How you doing? Эди, you do it. How you doing? How you doing? Very good, very good. Аа, тэгэхээр манай Орхоо кинонд тоглох санал ирэх юм бол ер нь энэ авах уу? Тийм санал хүлээж авах уу? Би ер нь бол хэрвээ боломж олдвол тий Маа дуусахтаа цуг кинонд тоглол гомдсон шүү дээ. Тэгвэл би яг уу нөө эсрэг дүр ч юм эсвэл туслах зодооны дүрд нь бол цуг тоглоё л гэж бодож байна. Үнэхээр Ма Доксукийг алгадах хүн хэрэгтэй байгаа шүү. Бараг бүх солонгосчуудаа алгадаад дуусчих шүү дээ одоо. Тэгвэл хэдүүлээ хэсэг хугацааны дараа кинотой холбоотой тоглоомоор үзэгчдээ алгацгаая. 1 2 3 4.